Би чамд хэлдэг байсан хайрын үг шинэдэнгээ. Чи надад хэлдэг байсан хэл одоо үнэнгээ. Буруу замаа сонгож би алдаа хийсэн. Бүхнийг чиний төлөө гээд би гүрийсэн. Тэгсэн яасан юу үлдэв чамаас надад юу ч үгүй, сэтгэл хоосон байсан. Харцанд үлдсэн бүхэн чинь миний нүдэнд харагдана. Дандаа ийм байгаагүй үргэлж хайлан хаардана. Сайхан байж өнгөрсөн цаг хугацаа дурсамж, санаа алдан догдолдог байсан тэр дурсамж. Одоо чивээрээ үлдсэн байхын нэг л сонин. Чамайг үзэн ядаж байгааг үл анзааран үүнийг санаа дуугадуулан тэгээд тайвширна. Үзэн харсан сонсон бүхэн өөр зүйлийг авчирна. Чиний талаар дуулах бол үнэндээ амархан. Чихэнд хэлсэн үгсийг чинь үзэглэн хялбархан. Би чамайг сонгосон нь буруу байж, чиний ч буруу, бас миний ч буруу. Чи намайг хайрласан юм уу? Үгүй ээ. Би чамайг л хайрласан. Яа. Хайртай байсан уу чи надад үнэнгээ хэл л дээ. Хорвоо чамаар дутахгүй. Яг үнэндээ чи намайг орхиод явсан. Тэгээд салсан. Үгүй хайраа тийм биш ээ. Би чамаас зайлсан. Чамайг би мэдэж байсан. Ингэхийг чинь тийм болохоор бүгдийг бодсон. Энэ талаар чинь хайрыг хүсээгүй хүнийг хүчлээд хэрэггүй. Хавар мэт зангийг чинь надаас өөр хүн ч мэдэхгүй. Чамд би хаячихсан гэвэл үгүй шүү. Чамайг харин хайрласан нь яг үнэн шүү. Яг үнэн шүү. Одоо яах вэ? Чамайг би явуулъя. Надаас бусад нь яаж чамайг хайрлахыг харуулъя. Миний ч буруу, чиний ч буруу. Буруу байж. Яа.